Энэ бол Баянгол дүүргийн 13 дугаар цэцэрлэгийн хүүхдүүдийн тоглоомын цаг. Тун удахгүй хоолоо идэх болсон тул хүүхдүүдэд багш нь гар угаах талаар зааварчилгаа өгч байна. За, хүүхдүүд ээ, бид нар хэзээ хэзээ гараа угаадаг билээ? Орой, өглөө, өдөр тоглоомоо тоглохоо хоол идэхээ өмнө гараа. Өө, зөв. Тэгээд би Өглөө хамгийн түрүүнд цэцэрлэгтээ ирээд гараа угаадаг, тийм ээ? Амаа зайлдаг. Тэгээд хоол идэхийн өмнө, бие зассаны дараа, тийм. Тоглочхоод гараа угаадаг уу? Угаадаг, тийм ээ? За, хоол идэхийн өмнө угаадаг уу? Угаадаг. Тэгээд гар бохирдсон үед л дандаа гараа угаадаг, тийм ээ, хүүхдүүд ээ? За, багш нь өмнө нь ярьж ирсэн, тийм ээ? Нүдэнд харагддаггүй зөндөө олон бактериуд гаранд нь наалддаг гэсэн, тийм ээ? Томруулдаг шин дээр харсан чинь бүр аймар бактери байдаг. Өө, тий. Бүр аймар бактери. Тийм шүү, тийм ээ? Гараа хэрхэн угаах талаар заалгасан хүүхдүүд маань хоолоо идэхдээ бэлдээд гараа угааж байна. Энэ бичлэгийг үзэж байгаа чи ч бас гараа бохирдсон даруйд нь угааж хэвшээрэй..